Киноизм вебсайтад тавтай морил. За, би энэ вебсайтыг өөрөө хөгжүүлсэн юм. Миний зарим кино тавчлалууд YouTube суваг дээр тавигдахгүй байгаа. Тиймээс энд тавих зорилготой юм аа. Миний энэ сайт ч бас нэг зүгээр нэг сайт биш ээ. Тань мэдэхүй мэдээлэл, шинжлэх ухааны мэдээлэл гэх мэт зүйлсүүд байгаа. Мөн түнчлэн хиймэл оюун ухааны дэвшилтэт технологи, хай. Текстээс дуу оруулах, дуунаас текст үүсгэх гэх мэт олон хиймэл оюун ухааны үйлчилгээ байгаа. Та нар сонирхож орж үзэж болно. Мөн түнчлэн та нар би 7 хоногийн тест явах хийх гэж байгаа. Өнөөдөр бүртгүүлээд 10,000 төгрөгийн 10,000 кредит үнэгүй авна. Энэ 7 хоногийн хугацаатай шүү. Тэгээд сайтыг хязгааргүй ашиглаж үзээрэй. Мөн албан байгууллагууд өөрсдийнхөө рекламыг тавьж болно. Удахгүй би имэн Монгол домен авахар сайт маань улам мэргэжлийн болох болно. Утас болон компьютерийн горимтой. Энэ одоо компьютероос харагдах байдал нь байна. За, вебсайт руу орох линкийг би доор нь тавьчихнаа. Тэгээд манайхан ороорой. За, ингээд кино эзэн сувагтаа тавтай морил, кино эзэн вебсайт тавтай морил.